энэ гэр хорооллыг барилгажуулах төслөөр л их бодтой их ажил хийж гэнэ гэж бодож байна. Жишээлбэл одоо энд энэ ханы материалаас одоо энд ингээд нийтдээ 5-6 одоо ийм юуны их том магистра шугам татаад байгаа. Энэ том шугам маань бол нийтээ 162 га газарт одоо барилгажуулах төсөлд нийтээ 10 гаруй мянган айлын орон сууц баригдана гэж төлөвлөгдөд байгаа. Тэгээ эхний алхам нь бол одоо энэ дид бүтцийн ажлын бол 100% хийцэн. Энэ дулаан мулаана шугамаа ингээд төвцэн. Тэгээ энэ одоо ханы материалаас нашин шугамын ажиллах 50 на гэдэг чинь хийх ажлынхаа бараг 50% нь хийчлээ гэсэн үг. Тэгээ одоо энэ жишээлбэл энд одоо энэ 260 хүүхдийн цэцэрлэг, энэ одоо баян хөшүү индикатор төв гэдэг одоо төрүүчийн баригдсан энэ. Одоо тэгээд энэ дид бүтц зин ингээ хийц юм чинь өшөө тэгээд зам талбай нь барилгачлалтын ажил хийгдэх юм бүрэн болом нөхцөл бол бүрэн бүрдчээд байна гэж би ойлгоод байгаа юм. Би насаараа бас хилийн зэрэгт барилга барьсан хүн л дээ. Тэгээд уучраас энэ барилга газар шорооны ажлыг бол бас гадарлан. Тэгээд энэ бол нодын хийж хүчтэй хурдан явагдсан. Тэгээд энэ хамгийн гол ажил бол энэ дид бүтцийн ажлын эхлээд хийчлэр барилгажилт бол их амархан явагддаг байхгүй. Тэгэхээр энэ дид бүтцийн ажлын бол хийнэ гэдэг чинь бол нийт хийх ажлынхаа 50% нь хийчихэд байх гэж би ойлгоод байгаа. Тэгээд энэ 8 дугаар хороо, 7 дугаар хороо, 9 дугаар хороо, 10 дугаар хорооны энэ газар нутгаас одоо нийтээ 162 га газар ихний ээлж нь барилгажуулна гэдэг байгаа. Тэгэхээр энэ бол энэ бодтой хэрэгжиж байгаа ажил. Энэ одоо цаашлаад бол энэ гэр хороолыг барилгуулах төслийг хэрэгжүүлэхэд бол их том ажил одоо энэ манай баян хөшүүд хийгдэж байна гэж бодчихно. Ингэснээр одоо энэ нийтдээ баян хөшүүний орсон суугтын амьдрах орчин нөхцөл бол асар их сайжирна гэдэгт бол 100% итгэлтэй байна. Тэгээ энэ ажил бол одоо нэгэн их хүчээ авсан ийм ажил. Цаашдаа бол энэ ажлыг бол бодтой хурдан дүрмэн явагдаж гэр хороололд бол барилгуулах төслийн нэг томоохон салбар нь энэ хэрэгжнэ гэдэгт бол итгээд байгаа юм л да. Энэ бизнес инкубатор төв байгуулагдсанараа гэр хорооллын дунд тийм ээ нэг цагийн үйлчлэгээ бий болж хүмүүс энэ хавийн яг оршин суугчид маань нэг газраас одоо төрийн үйлчлэгээ авах боломжтой болсонд нь маш их баяртайгаа. Миний хувьд болохоор одоо бизнес инкубатор төвд нь ажлын байртай байгаад да үнэхээр их маш их талархалтай байна уу. Одоо бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн төв гэж байдаг байгаа. Энэ эмэгтэйчүүдийнхээ төвөөр дамжуулаад энэ газар бас өөрийнхөө ажлын байранд одоо гоо сайхны бүтээгдэхүүн халгаатай савн гэх мэтлэн зүйлсүүд хийж байгаа. Дандаа органик гоо сайхны бүтээгдэхүүн савнгууд үйлдвэрлэдэг баг. А нэг цагийн үйлчлэгэн дээр ч одоо авах юм бол иргэний үнэ цахиалгаас ахуулаад одоо хашаа байшингийнхаа бичиг баримтыг янзлах гээл одоо бүхэл төрлийн үйлчлэгийг нэг доороос авах боломжтой болсон байгаа. Хоол явахгүй. Тэр нь их амар хэлбэр цагийг бас хэмнэсэн тийм л боломжийг бүрдүүлж өгч өндө. Би 8 дугаар хорооны иргэн, намайг Батцаг гэдэг. А ерөнхийдөө манай энэ хороонд маань энэ дэд бүтц маань маш эрчимтэй явагдаж байгаа. А манай би 8 дугаар хорооны 261-р цэцэрлэгт ажилладаг. Энэ цэцэрлэг маань энэ одоо ашиглалтанд орсноос хойш залуу гэр бүлийн хувьд ажлын байр нэмэгдэж байна. А бас энэ хавийн хүүхдүүд цэцэрлэгт хамрагдаж чаддгүй байсан хүүхдүүд маань цэцэрлэгт хамрагдаж чадаж байна. Ер нь үр өгөөж өгж байна. За ганцхан цэцэрлэг гэлтгүй ер нь бол дэд бүтц маш их эрчимтэй явж байгаа гэж бодож байна. Эргүүний хувьд бол хэрэг гэдэг. А цэцэрлэг нь бол одоо урд нь бол цэцэрлэг сургуульч аягүй хитүү байсан шүү дээ. Манай хүүхд чинь 4 нас хүртэл цэцэрлэгт яваагүй байхгүй юу. Цахимаар ингээд суулдаг байсан. Ингууд нөө цахимаар тэнцэхгүй. Тэгээ энэ цэцэрлэг шинээр баригдаад 12 сард орсон. Тэгээд эрнээс оч цэцэрлэгт яваад бас надад бас өөртөө зарцуулах цаг, тэгээд бас ажил төрөл хөөцөлдөх цаг зав аягүй их гардаг болсон байгаа. Гэр оролцож байснаас орон сууц болчих юм бол арай дээр штэ бас утаа мутаа гэсэн багсна, өрсний бохирдол багсна. Ямар ч талаас бодсон бас арай дээр юм болов уу гэж бодож байгаа ш. Манайх бол нуур гэдэг штэ гүнжийн нүдэн нуур гэдэг. Тэрнээс арай наан л байдаг л да. Манайх бол арай болоог байх. Гэтэ энэ аваар ингээд гэр оролцол нь болоод орон сууц болоод ирэх юм бол бас манайх руу чиглэх магадлал айгүй өндөр байгаад байгаа л да. А миний хувьд бол одоо ийм гой тохлог саруулхын том ажлын байртай болсон. Гэр ойрхон ер нь маш их цагийг хэмж байгаа. Тэгээ ажлын бүтэмж ч гэсэн арай илүү өндөр байгаа. Ер нь нэг ийм гой барилга баригдчихаар ч хүмүүсийг үйлчлүүлэх ч гэсэн дэ. Банк нэг цагийн үйлчлэгээ бүх юм ойртой дээр нь тэгээд энд олон жижиг дунд нөгөө бизнесүүд орж ирнэ, сургалтууд орж ирнэ. Тэгэхээр бол хүм болгон яг үйл ажиллагаа зэгтэр дээр бол айгуу тийм өгөөчтэй болно гэх. Тухайлбал одоо яг энэ ойрынхаа хүмүүсийг ажилд оруулчихын би одоо энд ажилд
энэ ажил дээр одоо нөө хоёр хүн ажилладаг. Энэ хоёр хүн маань бас л энэ одоо хорооны иргэд байгаа баяр шөнө. Тэгээ хоёр хүнийг ажлын байраар хангаж юм. Тэгээд гэр нөрхөн тэгээ өөрт бас тий ажлын үр өгөөж бүтээмж бүхэл талаараа ер нь маш их сайн байгаа. Улаанбаатар хотын төвлөрлийг одоо сааруулах, одоо энэ утаа хөрсний бохирдол одоо янз бүрийн нэг одоо сааруулах гэдэг байгаа шүү дээ. Тэрүний одоо эхлэл ажил одоо яг энэ манай энэ хорон дээр гэж одоо энэ цэцэрлэг байна. Энэ байгууламж байна. Одоо энэ барилгын тухайд ярихад бол энэ бол ер нь Улаанбаатар зах байтугай Улаанбаатар хотын төвөөр ер нь их байхгүй их гоё сайхан гоё цэвэр үзмжтэй. Тэгэхээр нийт нь одоо энэ нэг цагийн үйлчилгээ байна. Янз бүрийн одоо бизнес сургалтын төвүүд байна. За тэр болгоно одоо энэ корона гэдэг энэ айхтар юмнаас болоод төр зогсчих болох шиг байна. Тэр ашиглалтанд орвол одоо энэ хорооны нийт иргэдэд маш их хэрэгтэй сайхан идэл болж байна. Миний хувьд тэгж тарж байна. Манай энэ хорооноос одоо энэ чинь ажилд энэ цэцэрлэг одоо энэ нийслэлийн нэгдсэн үйлчлэгээний төв гэсэн энэ хоёр газарт одоо нийтээр нэг 40-50 хүн ажилд орж байгаа шүү дээ. Дан энэ хорооныхан. Одоо яг манай дээр бол 7-8 хүн яг энэ дандаа 8 дугаар хорооны улсууд ажилд орсон. Тэр ажилд орсон улсууд нь дандаа 49 дэс насны улсууд ажилд орсон. Бүр баярлаад байгаа. Ахна. Одоо энэ хойтын гудмаар явж байгаа энэ дулааны шугам. Тэгээд дулааны шугам явна гэдэг чинь тэгэл одоо ерөнхийдөө тэгэл утааг болно гэсэн үг шүү дээ. Ерөнхийдөө энэ жилийн үед утаа бол ерөнхийдөө 50-60% байх бол ер нь баг байлаа. А тэгтээ одоо бүр утааг болно гэж бодохоор одоо улам сайхан болно. Тэгээ тэрнийгээ дагаад одоо энэ цэвэр бохор усууд нь холбогдоод цэвэр ус бол ерөнхийдөө холбогдсон байгаа, халуун ус нь холбогдсон гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бүрд одоо хотын төвийн байрнаас дутхааргүй л одоо тансаг илүү хашаандаа улам илүү сайхан амьдрна гэсэн үг шүү дээ. Хөрсөн дээр одоо бууж гээ, тий? Дэд төвийн байрлага айл амьтны газарт ороод хорон суудлаа солилцуулах гэдэг одоо хийж байгаа айлтууд маш их байгаа. Ер нь усууд нь бол ерөнхийдөө яралцсууд байгаа шүү дээ. Яарад одоо болдог одоо өвдөг бол өгөөд авдаг бол өгчмөр байна гэсэн айлууд бол зөндөө байна. Тий. А ганц хоёр айлууд нь татгалцсан айлууд бол байна. Хоёр давхар байсан тийм айлууд бол тэр эндээ өгөхгүй дэд төвөөс халуун хөтөл ус оруулчихсан айлууд ч байна. Одоо доод тэр дэд төвөөс өгсөлээд. Тэгэл тэр сайхан цэцэрлэг дараад ашиглалтанд өгчлөө. Одоо тэгээд энэ бүх бүтээн байгуулалтын чинь ажлууд гээд модлонгоос хаш маш шуурхай явж байна. Одоо анхан л энэ төсөлд эхэлж яхаас л багтгаад заримд нь хаос төсөлтэй, заримд нь одоо 6 давхар байсан гэж төсөл хэлсэн. Тэгээ одоо хамгийн ихнийхэн 6 давхар энэ баригдаад сайхан болсон. Нөгөө юунд хамрагдсан үсэд энэндээ байршаад тэгээд ямаа бүтээр нь ороод яхаар юм гоё үйл ажиллагаа явагдсагаа маш сайхан байна. Баяа өсөний хилчээ батханд суудаг орсон гэж байна. Манайх урд нь болохоор ууран зуухаар галдах. Тэгээд тэр манай нүрс утаа их бас их гардаг, хөө тогтдаг гардаг байсан. Харин төвийн талаан дотор манайх одоо харьцангуй цэвэрхэн, хотгон маань цэвэрхэн, дулаахан, энэ үйлдэл нь дулаахан сайхан үйлдэлээ бид нэр. Тэгээд одоо бол ер нь дажгүй. Халангуутус сайн ирээд ирнэ. Амьдрал сайн, ер нь сайн, боломжийн сайн бас. Энэ хилчээ хотгонд би чинь 10 оны намар ашигтанд орхотлорсон. Энэ халаалт юмнууд нь бол өөрөөсөө халаалтаа, өөрөөр уур зуухаар халддаг байсан. А одоо энэ өнгөрсөн намар төвийн халаалтанд холбогдсоноос хойш бид бүр тавдох илүү байлгүй яах вэ? Мэдээж хэрэг халаалт нь жигдэрсэн, халуун ус нь жигдэрсэн. А тэгээд үйлчлэгэн ч одоо шуурхаа бас сайн болсон гэж бодож байгаа. Энэ амьдарч байгаа аль өрхөд бүгд сэтгэл өндөр байгаа гэж би бодож байгаа. Энэ тавигаа цөмөр орон суустай очиход боломж нь бий болж байна. Ягаад гэвэл төвийн чухам ороод ирсэн одоо дээшээ бүр баян шөнө эцсүрт явчихлаа шүү дээ. Тийм учраас бол одоо энэ орон суустай бол боломж нь нээгдчихсэн. Тийм учраас энэ айл өрхөдөд гисэн одоо энэ утаанаас салахын тулд энд орон суустжуулахад их боломжтой боллоо гэж ойлгож байгаа. Аа за ер нь бол уурын зоох байхгүй болсноор айгуух тийм нарийн үнстэй их хөөсөн. Манайх яг ингэ уран зоохны доор байдаг гэсэн болохоор амар тортогтой байдаг үстэй. Тэр мэр найрлаад энэ халуун ус тасалдтгүй сайхан дулаахан өнцсөн. Парч гэсэн халуун байдаг ус. Урд нь уран зоохтой байдаг хад ер нь байнга л яриад пара алгаа чи усаа өгөөч гэдэг ус одоо ийм жил халаалт ирээд бол тийм байх болсон. Тэнд дулаалт холбогдоод.